тэр одны одоо хичнээн дээр нь манай одоо энэ дэлхийн дээрх шиг амьдрал үүсэх боломж байж болох уу? Бүгдийг нь харьцуулахаар зэрэг хоосон. Тэгэхээр бол одоо тийм ийм гэж хэлэх аргагүй, миний чиний гэж хэлэх аргагүй. Зөвхөн одоо хүн гэдэг төрлөختний орчлон дээр байгаа биш. Тэр бусад одоо амьтнаас ялгаатай нь орчлонг хамгаалагч, аврагч нь гүн ухаан, бэлэг ухаан, философийн хүчээр хүн одоо энэ бүхнийг хийж байгаа. Нийт байгаль дэлхийд хамааралтай тэр асуудлуудыг хэн гаргаж ирж байгааг нь философичд хүндэж гаргаж ирдэг шүү дээ. За сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдэд сонсогчдоо. Шинийн хөшлийн өрөөтэй Bodicast podcast-ийн энэ өдрийн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болж байна. Энэ дугаараараа бид Шинжлэх ухааны Академийн Философийн хүрээлэнгийн эрдэм шинжилгээний ажилтан Шинжлэх ухааны доктор профессор Магсаржавын Гантуяа багшигаа өрн оролцуулж байна. Сайн байна уу багшаа? Сайн байна уу. За таныг бидний урилгыг аваад оролцож байгаад их баяртай байна. Өнөөдөр бас дэлхийн шинжлэх ухааны өдөр. Тэгээд энэ өдөр тантай одоо бүддийн судлалын талаар ялангуяа шинжлэх ухааны талаас одоо судалж байгаа судалгааны үр дүнгийн талаар ярилцж байгаадаа их баяртай байна. За би ч гэсэн бас намайг урьж оролцуулсан их баярлалаа. Шинжлэх ухааны өдрийн баярын мэндийг та бүхэнд болон нийт одоо энэ нэвтрүүлгийг үзэж байгаа үзэгчдэд хүргье. За баярлалаа гэж. Саяхан та шинжлэх ухааны докторийн зэрэг хамгаалсан бүддийн бэлэг барамид ба авидармиг сурвалжийн харьцуулсан шинжилгээ гэсэн ийм сэдвэр философийн шинжлэх ухааны докторийн зэрэг хамгаалсан тухай мэдээ академийн сайт дээр байсан. Тэгээ өөнийг би уншаад ингээд бас их бэлгшээгээд тэгээ багшаа гөрж оролцуулж байгаа. За тэгээд танд бас баяр хүргэе. Баярлалаа. Тэгээ миний ихний асуулт бол та яагаад одоо бүддийн гүн ухааны философийг судлах болов те? Багдаа одоо танд ямар нөлөө байсан? Эсвэл их тийм сониуч юмны учир олох гэсэн хүүхэд байв уу? Та юу гэж боддог вэ? Яг нэг сониуч ер нь зүгээр л бусад хүүхдүүдтэй адилхан л сурч байсан л да. Гэхдээ тэр нийгмийн ухааны хичээлүүд илүү сонирхолтой байсан юм шиг байна. Одоо эргээд ингээд бодоход нийгмийн ухааны хичээлүүд дээр ярьж байгаа зүйлүүд яагаад юм бэ гэдгийг болооч гэдэг юм уу. Одоочл бол монгол хэл энтер гээд дүрэн энтер тэрнлөө их сонирхохоосоо илүү тэр нийгмийн ухаан тал руугаа илүү сонирхолтой юм уу байсан юм уу гэж боддгийн. Тэгээд бас нэг тийм миний өөрийн тийм хувь заяа маань өөрөө намайг л инлүүл ингээд хөтлөөд байсан байдгийн. 10 дугаар ингээд төгсөөд би болохоор одоо олон улсын харилцаа гэдэг хуваар авсан боловч бас тэр хуваар маань жаахан бодлоод тэгээд философи ангид орсон. Яг философи ангид орно гэж одоо өөрөө бодоагүй байтал ингээд орсон. Эргээд бодоход энэ бас л хувьцаа юм аа миний дуртай юмр бол хөтлөцсөн байсан байна да гэж боддгийн. За тэгээд философи ангийг төгсөөд ирэхэд бол шинжлэх ухааны академийн философи хүрээлэнгийн нэр дээр одоо орсод суралцж байсан. Тэгээд ирээд бас юун дээр хүрээлэн дээр ингээд орё гэхэд бас тэр үед оронтой энтер байхгүй өөр одоо ажил ирэх юм шаардлага гархан дэлгээд ингэжээтэл бас лусан цэрэн багш маань намайг одоо нэг өдөр дуудаад чамаг ингээд авахар боллоо гэд тэгээд авчихсан. Тэгэл ер нь л нэг миний өөрийн хувцаяа л намайг ингээд хөтлөөд байсан юм уу тал гэж би боддог шүү дээ. Сонирхолтой байна гэж. За философийн талаар өнөөдөр хоёлаа бас төлхөө ярих байхаа гэж ингэж бодож байна. Тэгэхээр философи гэдэг бол одоо амьдралын янз бүрийн үзэгдэл тэгээ цаана болж байгаа одоо ерөнхий зарчим утгыг учрыг нь ойлгох гэсэн оролдлого тийм түүний одоо идэвхтэй үйл юм а гэсэн юм тодорхойлт байдаг. Тэгэхээр зэрэг философи гэдэг үг ер нь товчоор яг юу гэсэн үг юм? Яг энэ шинжлэх ухаан юуг судалдаг юм бэ? Юу нэг яг философи гэсэн энэ үгийг цэцэн мэрэгэн дурлах энтергээд орчуулдаг л да монгол хэл дээр өгчлээд ч юм уу. Модрист гэж орсоор хэлдэг wisdom гэд илүү одоо бэлэг ухаан нэг одоо бий болгодог. Тэгэхээр бэлэг ухаан гэдэг маань яг тодорхой шинжлэх ухаанаас бол ялгаатай л да. Тодорхой шинжлэх ухааны тэр сэтгэлгээнээс ялгаатай тийм илүү одоо өргөн хүрээнд орчлонгийн удам
хязгааргүй одоо цаг хугацаа, хязгааргүй орн зай. Энэ ертөнц гэдэг чинь одоо цаг хугацааны хувьд ч хязгааргүй, орн зай хувьд ч хязгааргүй. Тэгэхээр тэр хязгааргүй орн зай, хязгааргүй орн цаг хугацааны хүрээнд хүн сэтгэлгээгээ тэлж, тэр хүрээнд орчлон ертөнцийн гарал үүсэлж байдаг юм уу? Хөгжил, өөрчлөлт, товслолын хууль зүй тогтлыг ирж хайх гэсэн л ийм л ирмэлцлэр явж байдаг ийм одоо шинжлэх ухаан гэж хэлэх үү одоо сэтгэлгээний нэг тийм арга гэж болох философик. Тэгээ философ бол яг нэг талаар мэрэгжил гэдэг талаасаа бол бас арай өөрөөр тайлбарлах байх. Ер нь философ бол философ сэтгэлгээ гэдэг маань хүн болгонд л байдаг. Ер нь хүүхэд чинь ухамсартай болсон цагаас эхлээл хүүх эцэг ихээс яагаад гэдэг асуултыг тавьдаг. Тэр яагаад гэдэг асуулт чи ерөөсөө философ 17 дугаар зууны үеийн Европын алдартай философч Рене Декарт хэлсэн үг байдаг л да. Эргэлзээ гэдэг бол философ сэтгэлгээг бий болгодог. Өөрөлдөл энэ үнэн болов уу, талаа болов уу гэж эргэлзэж байна. Эсвэл энэ ямар учиртай юм бол гэж. Тэгээ буддийн гүн ухаанд ч гэсэн буддийн сургаалыг Будда багш өөрөө бол юу гэж хэлсэн байдаг вэ гэхээр энэ бол мэрэгдэд тогтсон таалал юм. Аа жирийн хүмүүст бол шаши юм гэж. Тэгэхээр тогтсон таалал гэдэг нь юу гэж чинь вэ гэхээр тухайн сургаалыг учиршилтгааныхын үүднээс тайлбарлах гэж оролдож байгаа мэрэгдийн сэтгэгч нарын философчдын одоо тэр сургаал энэ ингэж хэлсэн байна. Энэ яагаад ингэж хэлсэн гэж хуч төнхөж байгаа. Тэр нь одоо тогтсон таалал буюу монголчууд ээлдэр гүн ухаан. Аа зүгээр энэ үнэхээр одоо үнэн сургаал юм аа гэд шууд итгээд бишрээд залбираад амьдрал ах удаа мөрдөөд явж байгаа нь бол шашин. Тэгэхээр цаана нь бол нэг л сургаал байна. Аа тэрийг хандж байгаа хандлага нь философи хандлага, аа шашны хандлага хоёр өөр байна гэдгийг хэлсэн байдаг л да. Тэнт яг сайхан хэллээ өвшөд. Шрилангад тэр ажилсан суудар гэдэг номон дотор Жива намла дамбашад налжир болоо дүнтав гэсэн тэр байдаг. Нөгөө юу зөрөө нартаа бол тогсон талын номс юм аа. Ялхас буюу одоо энгийн төвчөнд бол хүмүүст сургаалын хэлбэрээр бол хүрнэ гэсэн. За бид монголчууд олон зуун жилийн турш бүдний шинтэй холбоотой яваад ирсэн. За өнөөч гэсэн бидний соёл уламжлалт бүдээсэн байсаар л байна. Тэгэхээр альва юмны учир үндсийг сайтар мэдэх нь бол маш чухал. Манай монголчууд тэмцэлгээтэй байсан. За бүдний шинийн онолын үндэс болсон философ сургаалыг бол судлах нь маш чухал. Тэгээ өнөөгийн хүмүүст ч гэсэн тэр ирээдүйд одоо бие бол хүмүүс ч гэсэн бид нар шашин бидний дөрвөж байгаад л байх учраас бид нар тэр шашныг одоо яг сайн хэлснээр бол тэр сургаал гэдэг тал аранч одоо хэрэгжүүлэх байх. Гэтэл тэр сургаал яагаад хэрэгжүүлэх ёстой юм? Бидэнд хэрхэн зохицох вэ гэдэг тэр философийн одоо үндсийг бол судлах аа. Тэгвэл илүү тустай тийм бид нар их зөв зөвтэй хэрэглэгдэх байх гэж бодож байна. Энэ тал дээр таны бодол юу багш? Тий, ер нь монголчууд бол буддийн шашныг одоо 17 дугаар зуунаас гэлэгбийн шашин буюу шарын шашин орж ирсэн үеэс авсан биш юм. Тэрнээс бүр өмнө, тэрний өмнө дунд дэлгэрлэгэд 13 дугаар зууныг ярддаг тэр үеэс ч биш. Бүр одоо хүннүгийн үе буюу манай эриний өмнөх зуунаас бараг авсан байж болох юм үндслэлтэй байгаа юм л да. Ягаад гэвэл энд хоёр үндсэл байгаа. Нэгдүгээр нь бол монголчуудын өөрсдийнх нь ертөнцийг үзэх үзэл. Одоо нүүдлийн соёл иргэншил гэдэг бол дэлхий дээр ганц гэж хэлж болох ийм одоо их өвөрмөц соёл иргэншил байна. Энэ соёл иргэншлийг ягаад монголчууд өнөөдөр хүртэл авч яваад байдгүй вэ гэхээр энэ газар энэ одоо онцлогтой энэ бидний одоо энэ нутаглаж байгаа газар нутаг гэдэг маань их өвөрмөц бас их өвөрмөц онцлогтой газар нутаг юм. Тэгээд энэ газар нутаг дээр бол тэр нүүдлийн мал аж ахуй эрхлэх нь хамгийн зохимжтой байдаг учраас энэ одоо аж ахуйг эрхэлж энэ аж ахуйгаа дагаад энэ нь өөрөө монголчуудыг яг байгальтай орчлонтой нэг одоо ам болж амьдарч аж ахуйгаа хөтлж ирэх юм арга ухаанд сургасан байдаг байна л да. Тэгэхээр энэ арга ухааны үднэс болохоор монголчууд бол энэ байгаль дээр байгаа юмс үзэгдлүүд ургамал, мод, чулуу энэ орчлонгийн уудамд байгаа тэр од ирэхэс нар сарны хөдөлгөөн бүх юм бол өөр хоорондоо салшгүй холбоотой амьд байгаль
амгүй гэж хэлж байгаа байгалийг хүртэл монголчууд амт гэж үздэг. Чулууг хүртэл одоо цаана амттай, шорогч цаана амттай гэж өөрөвлөв. Энэ газар итгэн их гэж ярьдаг шүү дээ. Газар бол тэр чигтээ ээж. Энэ газар дээр байгаа бүх амт байгалыг үүсгэсэн, төрүүлсэн ээж нь гэж үздэг учраас газар дээр байгаа бүх юмыг маш их болгоомжтой ханддаг. Тэдгээрийн хооронд уялдаа холбоог нь мэддэг. Тэгэхээр энэ уялдаа холбоогоо мэддэг энэ ертөнцийг үзэх үзэлтэй ард түмэн буддийн сургаалтай холбогдсон хоёр дахь шалтгаан гэвэл хэдийгээр нүүдлийн соёл иргэншилийг эрхэлдэгч гэлээ гэсэн суурин соёл иргэншилтэй ард түмэнтэй байнга одоо худалдаа соёлын харилцаанд орохыг эрмэлзэж ирсэн. Энэ нь эртнээс одоо тэр торгоны зам дээр монголчууд гарч ирсэн, ирж байсан түүхтэй холбоотой байна л да. Тэгэхээр торгоны замын одоо хамгийн гол зангилаа нутг нь бол тэр Гантхаарч гэж хэлээд байгаа тийм. Одооний Пакистаны тэр одоо монгол сурвалжуудад сартуулч гэдэг юм уу, лиги орнч гэдэг юм ингээд гарч ирдэг. Тэгэхээр тэр лүл одоо өөрийнхөө хэл хязгаарыг тэр зүгээр нэмэгч байдг юм уу, эсвэл тэр одоо сартуултаа хамгийн эхлээд одоо худалдааны соёлын харилцаанд орох гэж оролдох ч байдг юм. Тэгэхээр энэ харилцаанд орох явцдаа зөвхөн одоо худалдааны харилцаа биш, энэ бол оюуны соёлын харилцаанд, өөрөөр суурин соёл иргэншлийн ард түмнүүдтэй оюуны соёлын харилцаанд эртнээс монголчууд орж ирж байсан. Тэгэхээр тэр оюуны соёлын харилцаанд донд шашин шүтлэг, янз бүрийн ард түмний шашин шүтлэгтэй бол монголчууд тулгарч байсан ч гэлээ гэсэн тэр олон шашин шүтлгүүд дотроос буддийн сургаалыг яг өөрийнхөө нөгөө нүүдлийн соёл иргэншлээс гарсан орчлон дээрх бүх юм хоорондоо хамааралтай байдаг гэсэн тэр үзэл санаанд нь буддийн гүн ухааны хамгийн гол үзэл болох хамгийн гол ойлголт бол шүтэн барилдлах юм. Тэгэхээр энэ шүтэн барилдлах дээр тулгуурласан маш том гүн ухаан гарч ирсэн байдаг шүү дээ. Та мэдж байгаа. Тэгэхээр тэр гүн ухаан өөрөө онлын төвчөнд монголчуудын нүүдлийн соёл иргэншлээс практикаас гарч ирсэн тэр гүн ухаан хоёр бол тулж байна л да, нийлж байна, зохицож байна. Ийм болохоор монголчууд бол тэр буддийн гүн ухааныг маш эртнээс одоо ер нь түүхэнд буддийн гүн ухааны буддийн сургаалын дэлгэрэлт бол манай эртний өмнөх 3-р зуунд Ашока хаан гол одоо төрөөс зохицуулт хийж дэлгэрүүлсэн, Дундад Ааз, Төв Ааз руу дэлгэрүүлсэн гэдэг шүү. Тэгэхээр тэр үеэс л Монголд орж ирсэн. Нэгдүгээр, хоёрдугаар монголчууд тэр үеэс л одоо түүнийг зөвхөн одоо шашинч гэдэг юм уу, шүтэн гэдэг утгаар биш, яг гүн ухаан өөрсдийнх нь тэр үзэл онлынх нь тэр одоо онлын том баталгаа болж ийн гэдэг үгнээс буддийн сургаалыг эртнээс шүтэж дээдлж ирсний төрийн бодлоготой хүртэл тэр гүн ухааныг нь хэрэглэж ирсний баталгаа сүүлийн үеийн археологи олдвороос улам бүр батлагдсаар байна. Нэгэсэндээ монголчууд бол тэр хин нэгэн хүний түлхээсээр юм уу, ямар нэгэн аргагүй нөхцөл байдлыг хүлээж авсан биш, өөрсдийнхөө жинхэнэ оюун санаа, өөрсдийнхөө философитой нийцэх тэр гүн гүнзгий философиг бол одоо авч хэрэгжүүлсэн ард тум. Тийм, ард тум юм а гэж ингэж ойлгох гэнэ. За багшаа, зөндөө зүйлсийн талаар ярьж болох боловч бид тавч бас зарим зүйлсүүдийг яриад яа гэж ингэж бодож байна. Гэтэгээ зэрэг одоо би таны судалгааны сэдвтэ холбоотой асуултыг яриад ингээд цаашаа яриагаар үргэлжлүүлье гэж ингэж бодож байна. Тэгэхээр бэлэг барамид болон авитармын номуудыг нь бол буддийн гүн ухааны 5 ботийн 2 нь тийм буддийн ухаан гэдэг бурхан сургаалын тэр гүн ухааны судалдаг энэ 10 гаруй жилийн судалгааны чинь хоёр том одоо их сурвалж нь бол авитармын ном. Тэгээд бэлэг барамидын ном байдаг. Тэгэхээр энэ хоёр номыг одоо энгийн төвшөнд гэхөө эдгээр хоёр номын талаар одоо шинжлэх ухааны төвшөнд хэрхэн ойлгож болох вэ? Энэ одоо мэдээж авитармын талаар сонсоогүй хүмүүс өндөө байгаа. Бэлэг барамид ихч гэсэн бас тэр болон хүний чихэнд бол хүрхгүй байгаа бах тий. Тэгэхээр энийг яг энэ хоёр ямар ном юм бэ? За хамгийн эхлээд таавтаар ярьсан гэдэг нь философи гэж юу вэ гэдэг. Тэгэхээр энэ дээр би бас товч дурдсан мэрэгжлийн талаасаа бид нар философиг нэг ойлгоно. Ер нь хүн болгонд байдаг тэр философи сэтгэлгээ гэж нэг байна тийм үү. Тэгэхээр мэрэгжлийн талаас бол Европт бол философи бол маш бүр нарийн мэрэгжил болоод хөгжсөн. Тэрвэр бол сургалт ихтэй Европ ихтэй сургуулиудын сургалт бол маш өндөр түвшинд хүрсэн. Тэрний одоо өнөөдрийн
дэлгэрэлт, нөлөөлөлт нөлөөлж байгаа нөлөөлөл гэдээ маш их юм байна л да. А түүнтэй адил бүддийн гүн ухаан ч гэсэн маш нарийн хөгжсөн байдаг. Бүддийн гүн ухаан өөрөө дотроо тэр одоо бурхан багшийн хэлснээр жирийн хүмүүст шашин боловч яг мэрэгдэд таны хэлснээр одоо малжирва буюу юг үзэр тэр ч одоо йога чара гэсэн санскрит үгний юу шүү дээ те одоо йогийн бясалгал хийдэг хүмүүсийн хувьд. Тэгэхээр йогийн бясалгал гэдэг мань нөгөө хүний сэтгэлгээг тэр одоо яагаад гэсэн тэр хүүхдийн философи сэтгэлгээ мань бүр йогийн бясалгал руу ороод ирсэн. Их өндөр түвшин. Тэгэхээр тэр йогийнхаа бясалгалын түвшинд хүрч ирээд тэр онлыг маш өндөр хүм өөрөөр тэр онл бол өнөө маргаашийн одоо бид нар ярьдаг ус төр шиг юм биш. Тэр бол энэ хязгааргүй цаг хугацаа хязгааргүй орон зайн хүрээнд асуудлыг ярьдаг тэр хүрээнд хардаг ухаан нь хардаг тийм одоо юу вэ штэ гүн ухаан онол номслолыг гаргаж ирсэн. Тэгэхээр тэр онол номлол маань эргээд хүмүүст сургах одоо тэр төрөнд сурыг гэж эрмэлзэж байгаа шавнартаа одоо заад сургахад маш нарийсж ирсэн байна л да. Тэргээр ялангуяа энэ дээр төвд Монгол дэлгэрсэн тэр дотоод ухаан чойрын татсан сургуулиуд бол гүн ухааныг маш нарийн судалж их өндөр түвшинд их том шаардлага одоо шавнартаа маш том шаардлага тавьж одоо таал гэхэд бэлэг баримтыг 4 жил сурсан байгаа бох гэж бодож ин тэр уламжлалт татсан сургуулийн сургалтаар үүдийг сурдаг гэж би одоо зүгээр өөрөө бол тийм сургалтанд хамрагдсан биш. А тэгэхээр зэрэг ер нь бол одоо төвд Монголын тэр чойрын татсан буюу гүн ухааны одоо их сургууль гэсэн үг шүү дээ. Одооны хүүхдүүд залуучууд ойлголт одоо бол гүн ухааны философийн их сургууль университет гэж одоо хэлж болохоор. Тэгэхээр тэр чойрын татсанд бүддийн гүн ухааныг сурахта ерөнхийд нь 5 том одоо бүлэг асуудлыг сурч байж одоо оройд нь хүрдэг гэдэг. Тэр 5 том бүлэг асуудлаа чойрын 5 бот гэж хэлээд байгаа. Тэр чойрын 5 ботын одоо 2 нь энэ авдарма бэлэг баримт. Тэгэхээр тэр чойрын 5 бот гэдэг маань ерөнхийдөө ямар том асуудлуудыг сураад байна вэ гэхээр эхлээд авдарма гэж. За авдарма гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр яг орчуулах юм бол илт ном шүү дээ тий. Тэгэхээр ном гэдэг ойлголт бол бүддийн гүн ухааны хамгийн гол ойлголт. Ном гэж юм. Энэ бол бидний одоо нөгөө хуудас эргүүлдэг ном биш юм. Ер нь одоо дарма карма гэсэн үг байна шүү дээ тий. Зүгээр энэ дээр санскрит хэлний багш манад яг одоо энтгэс бид нар бүр мэрэгжлийн том тентхийн одоо өндөр түвшний санскрит хэлний багш нарыг бид нар Монголд авчирч оюутнуудаа заалгаж байсан. Энэ бол энэ Монголын түүхэнд анх удаа гэж хэлж болно. А тэр багшийн одоо тайлбарлаж байсан бид нарт бас зааж байсан бас бол яг карма гэж бичдэг. А тэр хээ үсгэн болох лээ. Эндээс ингээ зүгээр агаар болж гарч ирдэг. Тэгэхээр монголчууд хээ үсгийг их тод хэлдэг штэ. Тэгэх гэж. Хаг ва сүрэнч гэдэг үү те. Тэгэхээр тэр хээ хилэгддэггүй, тэр хээ бол хилэгддэггүй учраас монголчууд дарма. Дарма гэж. Монголчууд бол яг л тэр аялгаар нь хэлж сурсан байж тэ, самади гэдэг юм, самад хийч гэдэг юм тэгдэггүй штэ те. Тэгэхээр тэр дарма гэдэг тэр ойлголтыг монголчууд ном гэж орчуулсан байна. Тэгээ монголчуудын орчуулга бол үнэхээр гайхалтай байдаг. Ягаад гэвэл тэр бүддийн гүн ухааны тэр нарийн ойлголтуудыг яг монгол тэр өөрийнхөө одоо үндэсний тэр гүн ухааны дотор яг өөрт нь яг тэр энтгчүүд яаж толгойдоо буулгаж байгаа яг монгол хүн тэгж буулгах тэр ойлголтуудыг олж хүчлсэн байдаг. Тэгэхээр хүчлсэн биш яг чи ойлголтыг өөрөө нь яг тэр монгол тэгэхээр карма гэдэг ном гэдэг үг монголчууд яаж бууж ирж байна. Яг тэргээр карма гэдэг үг энтгчүүд буухан л дээ. Тэгэхээр ном гэдэг үгийг одооний энэ ойлголтоор биш юм байна монголчууд хэрэгжилжсэн утга нь. Ном гэдэг бол ёс журам гэсэн утга илүү амарч байсан байна. Бид нар л одоо цаасан дээр юм бичээд ирэнгүүт тэр цаасан дээр байгаа юмыг л ном гэж ойлгоод байна. А үний хэрэг дээр одоо номороо явж байгаа хүн гэвэл та ямар хүн ойлгох вэ? Энэ их номороо хүн байгаамаа гэдэг нэг хүний тухай ярьж шүү дээ. Тэгэхээр тэр бол яг Монгол өөрийнх нь ойлголт шүү дээ. Тэр бол яг л явах ёстой зам ёсороо тэр орчлон ертөнц тэр хүний одоо юу ч гэдэг юм уу хүний нийгэм хүний амьдрал ямар байх ёстой
тэргээр тэрийг ингэж хазайлахгүй яг одоо журмаараа явдаг хүнийг хүмүүс ном их номороо явдаг хүн. Номын хүн гэдэг маань одоо их ном уншсан гэдэг утгаар биш байнал та. Тэгэхээр яг тэр утгыг монголчууд хэрэглэж исэн байна. Сүүлийн үед л энэ цаасан дээр байгаа номыг л ном гэж ойлгоод болохоос биш. Яг ном гэдэг бол тэр ёс журам гэсэн ойлголт. Тэгэхээр буддийн гүн ухаан тэр дарма гэдэг ойлголт бол ёс журам гэсэн одоо орчлон ертөнцийн зүй тогтол гэж хэлж болно тийм үү? Энэ хязгааргүй орчлон ертөнцийн ямар зүй тогтлоор яваад байгаа юм. Тэр зүй тогтлыг дарма гэж. Тэгэхээр тэнд хязгааргүй олон дарма буюу номнууд номыг одоо гаргаж ирсэн байдаг. Буддийн гүн ухаан. Тэр бүхнийг ил болгож гаргаж тайлбарлаж байгаа хэсэг ави дарма, өөрөөр хэлбэл ави дармагийн хүрээнд бүх номнуудтай эхлээд танилцдаг. Ертөнцийн зүй тогтол, альва юмсан одоо хууль, ёс, жам тэдгээр бүгдийг илтэд гарган үзсэн учраас илт номын ави буюу ави дарма. Тэн дээр бол одоо бүх ойлголтуудтай танилцах нь шүү дээ. Буддийн гүн ухааны бүх ойлголтууд. Тэр ойлголт гэдэг нь цаана одоо өрний философийн хэлээр бол категорууд, философийн категори философийн категориудтайгаа эхлээд танилцсан. Ойлголтугаа танилцсан. Бүх одоо хуйлуудтайгаа танилцсан. А дараа нь тэдгэрийг яг ямар харилцаанд авч үзэх үү гэдэг асуудал руу ороод ирэхлээр бэлэг баримт руу орж ирчих. Тэгээ бэлэг баримт руу ороод ирэхлээр тэд нар чинь бие дааж байдгүй юм байна. Энэ энийг ойлголт чинь ганцаараа байдгүй юм байна. Энэ ойлголт чинь бусад бүх ойлголттойгоо хамааралтай байна. Тэгэхээр энэ А гэсэн ойлголт бусад бүх ойлголттойгоо хамааралтай. Б гэсэн ойлголт бусад бүх ойлголттой хамааралтай болохоор А Б хоёрын хооронд ямар ялгаа байна? Тэгэхээр энэ бол яг ойлголтыг тодорхойлъё гэвэл хоосон болж таарч. Өөрөөр тодорхойлох аргагүй байхгүй. Ягаад гэвэл тодорхойлно гэдэг нь тэрийг ямар нэгэн бусад ойлголтуудаас тусгаарлаад нэг тусгай хүрээнд оруулж тодорхойлж штэ. Тэгэхээр тэр хязгааргүй орчлон руу хязгааргүй чигээр нь тэр ойлголтыг тэлэхлээр А гэсэн ойлголт Б гэсэн ойлголтын хооронд ялгаа байхгүй болчихно. Тэгээд тэр чинь хоосон чанарын онол руу орж ирж байгаа ч гэх юм. Тэгэхээр яг хоосон чанарын онолын төв үзэл дээр ярьж байна. Тэгэхээр энэ бол 3 дахь бот. Эхний бот авдарма, 2 дахь нь бэлэг баримт, 3 дахь нь төв үзэл. Тэгээд тэр үзлийг тайлбарлаж байгаа олон янзын үзлүүд байна. Одоо өрний гүн ухааны маш олон урсгалууд байдаг. Дорний гүн ухааны маш олон урсгалууд байдаг. Буддийн гүн ухаан дотроо үндсэн 4 урсгал гэдээ ярьдаг. Эхэндээ бол бүр 100 хэдэн урсгал байсан. Дараа нь хураагаад 18 урсгал болсон гэдээ түүхэнд гарч ирдэг. Тэгэхээр тэр бүх урсгалуудын ялгааг тайлбарлаж байгаа. Тэгээд яг буддийн гүн ухаан яг аль одоо үзлийг барьж байгаа гэж байгаасан тогтсон тал юмтай гэсэн дөрөвдөг одоо бүлэг асуудал болж. Эцэст нь вина ёс буюу ёс. Ёс зүг гүн ухаантайгаа холбоот. Зарим тохиолдолд учир шалтгааны ухааныг оруулж ирдэг. Зарим тохиолдолд учир шалтгааны ухааныг ер нь нийтэд зориулсан ухаан. Өөрөөр хэлбэл учир шалтгааны ухаан, дуун ухаан хоёр бол ер нь нийтэд зориулсан ухаан гэж бас ярьдаг л да. Яагаад гэвэл хүн болгон өөрийнхөө амнаас гарч байгаа үгийг, хэлийг, бодлыг зүг бай, яг зүг байлгах уу гэдгийг заадаг ухаан бол дуу ухаан, учир шалтгааны ухаан хоёр учраас. А яг гүн ухаан лугаа бол нөгөө ёс зүй буюу винага оруулж ирдэг. Ингээд 5 бот, чорын 5. Тэгэхээр энийг нэгийг гэхэд жишээлбэл авдармын бол яг уламжлалт батсан сургуультай бол 2 жил үзчихсэн. Бэлэг баримтыг бол 4 жил үздэг. Одоо ч одоо үзэж байгаа бахал та тэр гомн батсан гэдэг энтхийн батсан таньд сурчсэн батсан сургуульд. Тэгээд дондон жин шүнгөг. Тий. Шүнгөн гавдан ба. Юуг болох вэ? Гомдомын зиндаага 5 зиндаа болж байна. Гом буюу төв үзлийг бол 2 жил үзсэн ч гэх юм ингээд нийт 10-аас 15 жил үргэлжлүүлжсэн байна. Тэр буддийн гүн ухааныг төгссөн юм шиг. 10-аас 15 жилийн дараа бол одоо гавжийн дамжаа барьдаг. Тэгэхээр тэр гавжийн дамжаа гэдэг бол одоогийнхоор докторийн зэрэг юм л та. Тэгэхээр ингэж одоо сургалтын их нарийн тогтолцоотой гүн ухаан, буддийн гүн ухааныг бол маш нарийн судалдаг. Өөрө гүн ухаан маш нарийн мэрэгжлийн төвшний юм байдаг байсан байна. За, буддийн гүн ухааны их сурвалжаар нь одоо шашин судлалын хүрээнд ингээд одоо бидний чойрын 5 ботыг ингээд суралцж байгаа бол тэр одоо бүгдийн чэйжлээ, тэр дээр байгаа бүх зүйлсүүдийн нэг өөрийн нэг арга барилтай. Тэгээ замж хилцж бариад одоо ингээд 5 жилээр энэ төр үзэгчтэй та нөгөө авидармын номыг дахиад 2 жил үздэг. Тэгээ энэ бол бас нэг судлалын одоо арга юм тийм ээ, судалгааны арга юм шүү. А тэгэл шинжлэх ухааны арга зүй гэдэг чинь бас нэгэн өөр чиглэл болоо явчихна. Гэхдээ таны яг судалгааны арга зүй бол энэ хоёрыг одоо хослсон байдалтайгаар судлаад гааны арга зүй байна уу? Эсвэл яг
За манай өмнөх одоо өрний сэтгэл дорны сэтгэлгээнд бол ийм номууд ингээ байгаа боловч за өрний сэтгэлгээгээр бол судалгаа гараад ирэх юм бол ийм зүйл байна гэж гаргаж ирв. Эсвэл энэ харьцуулсан байдлаар гаргаж ирсэн. Таны судалгааны арга зүй яг ямар арга зүйээр судалсан юм бэ гэж юм. Мэдээж одоо тэр уламжлалт татсан сургуулийн арга бол арга суралцах боломж бол надад байсангүй л дээ. Одоо тань шиг тэгээд татсан сургуульд суралцаа 4-5 жилээр одоо бэлэг баримтыг сураад номнуудаа цээжлээд ийм одоо боломж надад байсангүй. Зүгээр ер нь бол шинжлэх ухааны арга гэж хэлээд байна. Шинжлэх ухааны арга гэж яг ямар аргыг хэлээд байгаа гэхлээр ерөнхийдөө энэ бол өрний сэтгэлгээний арга юм. Өрний сэтгэлгээний арга. Өөрөөр эртний одоо грекд анх үүсэж бий болсон өнөөдөр хүртэл хөгжиж байгаа өрний сэтгэлгээний аргыг бид нэр шинжлэх ухааны арга гэж хэлдэг. Тэгэхээр яг тэр аргаар бол ямарваа юмыг одоо хөндлөнгөөс нь гэж хэлж болно. Ингээд урдаа тавьжгаад одоо дуран аваа ачивэд юм уу янз бүрийн тавьжгаад ингээд дурангаар хараад энэ төр судалдаг штэ. Тэр юм шиг бүх юмыг одоо яг одоо урдаа тавьж судлах тэр судалгааны арга гэж хэлж болох юм л та одоо би бол хөндлөнгөөс гэж хэлж байгаа. Гэхдээ тэр бол дотор нь орох олон аргууд байдаг. Юуны дорны одоо сэтгэлгээний арга бол ихэвчлэн яг хөндлөнгөөс биш. Дотроос нь өөрөө яг тэргээр амьсгалж байдаг. Өөрөө амьдарч, өөрөө тэргээр бүр амьдарч, өөрөө хэлвэл жишээлбэл буддийн гүн ухаан судлах гэх юм бол яг одоо ламс болох хэрэгтэй. Өөрөө бүр лам болж байж сурах хэрэгтэй гэдэг бол тэр бас нэг одоо судалгааны арга. Өөрөө хэлвэл тэр буддийн одоо сургаал буддизм гэдэг юмар бүр өөр амьдрах нь шүү дээ. Өөрийнхөө амьдралын одоо салшгүй хэсэг болгож хувиргам гэсэн үг юм. А гэтэл шинжлэх ухааны арга гэдэг маань ерөнхийдөө одоо шинжлэх ухааны том зүтгэлтнүүд бол тэр судалж байгаа зүйл рүүгээ бас орцсон байдаг л да. Энэ амьдрал нь болчихсон байдаг. А гэхдээ ерөнхий арга нь бол тэр дотор нь орж одоо сурах гэхээсээ илүү хөндлөнгөөс сурах арга гэж. За тэгэхээр энэ аргаар бол европчууд бүр 19-р зуунаас эхлээд буддийн судал руу орсон байдаг. Тэгэхдээ буддийн судал руу орохдоо буддизмыг бол ерөнхийдөө шашин гэж үздэг. Европчуудын хувьд энэ 19-р зууны хүртэл нийт европчуудын хувьд нэг шашин тандах хандлага юу байсан бэ гэхээр христийн шашныг ер нь жинхэнэ шашин. Христийн шашнаас бусад шашнуудыг бол ер нь жинхэнэ шашин биш гэсэн тийм хандлага бол байсан байгаа юм л да. Тэгэхээр бас тэр хандлага маань том философичдын юунд ч гэсэн бас ажиглагддаг. Жишээлбэл одоо Германы алдартай сонгодог философч Гегелийн юунд бол Ташондон багш намайг энэ диссертаци бичих үед тэр их чинь нэг үзээч гэж зөвлөж байсан. Тэр Гегелийн философийн түүхийн оршилт юу гэж байна вэ гэхээр за дорн дахны философи за энтгийн одоо ухаан гэж байна тийм үү? Энэтчүүдийн бий болгосон тэр мэдлэг ухаан бол бид нар үнэхээр гайхамшигтай гэж шүтэж байсан. Жинхэнэ ингээд харахаар тэнд ерөөсө философи алгаа. Тэр бол философийн өмнөх түвшний сэтгэлгээ юм. Гэгэл хэлэхтэй. Тий, гэгэл хэлсэн байх шүү дээ тэр юунда. Энэ бол философийн өмнөх түвшний сэтгэлгээ юм байна. Тэнд бол философи алга. Философи бол жинхэнээр эртний грекд л үүсэж байгаа юм байна гэж. Тэгэхээр тэр бол нөгөө өөрийнхөө сэтгэлгээний аргыг жинхэнэ философ гэж үзээд байна шүү дээ. А гэтэл тэр одоо гэгэл жишээлбэл тэр энтгчүүдийн одоо одон зурхай гэдэг юм байна. Үүнхээр ямарч юу нотлохоо юу байхгүй төөрөгдсөн ерөөсө замбраа байхгүй тийм байна гэсэн утгатай бичиж байгаа юм л та. А гэтэл манай тэрвш доктор одоо одоо орн судлаач тэрвш доктор түүхийн ухааны одоо шинжлэх ухааны доктор тэрвш доктор маань өөрийнхөө зохиолд яасан байна вэ гэхээр сүмхэн биш болчраас ичлэл авчгаад тэр бүх одоо одон зурхаа тэр од иргэсийн хөдөлгөөнийг тооцоолж ийж энэ цаг тооллын бичгийг гаргадаг байж тээ маш нарийн тооцоо. Тэгээ тэр тооцоо нь бол секундыг 1500 орчим одоо хуваасантай тэнцүү тийм нарийн хэмжигдэхүүнээр цаг тооллыг гаргадаг байна. Одоо буддийн одон зурхаа. Тэгэхээр тэрийг бол маш нарийн ингээд хэлчихсэн байдаг тэр биш доктор өөрийнхөө
Тэгэхээр тэр тэндээс ингээд харахад тэр бол ямар ч тийм одоо таамаг юм уу төөрөлт биш, тэр маш нарийн судалгаа, тэр биш доктор. Энэ орчин үеийн одон зурхайн тооцоолол, бүддийн одоо тэр одон зурхайн тооцоолол хоёр бол ерөөсөө бараг тэнцдэг гэж байгаа байхгүй. Тэгэхээр тийм нарийн мэдлэг ухаан ни арга зүйн өөр байсан учраас гэгэл тэр арга зүг ойлгоогүй учраас зөвхөн одоо өрний арга зүгээр асуудалд хамтглахлаар зэрэг тэр өрнийхос одоо өөр юм байна. Өөр л байгаа болохоор биш юм байна гэдэг ийм хандлага гаргаж ирэл та. Тэгээ энэ хандлага бол сүүлд 19-р зуунд анх бий болсон Европт бий болсон буддийн судлаачдын зарим үзэл санаанд бол бас илэрсэн байдаг. А ер нь европчууд бол буддизм руу хандахтаа тэр буддийн одоо ер нь дорн дахны судалгаа руу орохдоо маш нарийн орсон байдаг л та. Пали хэл дээрх сурвалжууд, санскрит хэл дээрх сурвалжууд, хятад хэл дээрх сурвалжууд өөрсдөө одоо тэр хэлийг маш нарийн үзээд судлаад тэр хэлээрх сурвалжуудыг харьцуулж байгаад тэгээд өөрийнхөө хэл рүү одоо тэр том сурвалжуудыг орчуулж эхэлсэн байдаг. Тэгээд тэгж орчуулж байгаа орчуулга тэндээс гарч байгаа үр дүнгээр нь ерөнхийдөө европын судлаачдыг бол 3 одоо бүлэг болгодог. Франц, Бельгийн школ гэж хэлээд байдаг. Франц, Бельгийн школ, Герман, Англи, Германы, Орсын гэж. Тэгэхээр Франц, Бельгийн одоо Эжен Бурнюф гэдэг Францын одоо том буддийн судлаач одоо энэ бүлэг баримтын сурвалжууд энтрийг Франц хэл рүү орчуулсан. Хятад хэлтэй, санскрит хэлтэй, төвд хэлтэй юм хүмүүсэн. Тэгээд тэр хүн бол бас тэр гэглийн үзэл санаагаар энэ бол ер нь домок. Ер нь буддийн сургаал бол философи биш. Зүгээр одоо домок үлгэр мэй тал руугаа гэсэн тайлбаруудыг ол өгсөн байдаг та. Гэхдээ одоо бол тэгдэг буддийн судлаач дэлхий байхгүй болсон. Бүгд бол одоо хүлийн зөвшөөрсөн. Энэ бол үнэхээр өөрөө дотроос гарсан том агуу философийн өөрийн гэсэн аргатай том философийн байна гэдгийг. Яг философи гэдэг энэ хүлийн зөвшөөрсөн хүмүүс бол орсууд байдаг. Шалтгааныг, Розенберг, Обермиллер. Одоо Обермиллер бол бүр юунд ирж, Бурятад ирж татсан сууж бараг лам болж төвд хэл сурч тэгээд монгол хэл хүртэл сурсан байдаг. Тэгээд тэр бэлэг баримтын ондөгчөнг орчуулсан. Эдуард Конс ер нь Англи, Германы школ юугаараа ялгаатай вэ гэхээр ер нь буддийн сургаалыг философи эсвэл домок гэхээсээ илүү психолог гэж гаргаж ирсэн басан гоц. Энэ бол бас орчин үед бол их нөлөөлсөн өөрөөр сэтгэл судлалын ухаан юм байна. Энэ бол миний сэтгэлийг маш нарийн гаргаж ирсэн судалгаа байна гэж. Тэгэхээр орчин үед тухайлбал Америкаас одоо илүү юутай германууд байна. Нейросайенс гэж орчин үеийн том одоо энэ хүний тархийг бүр нарийн одоо дааврыг нь одоо тоолж гаргаж ирдэг. Тэндээс бол тэр хүний одоо баяр баясгалангийн даавар, уур уцаарын даавар гэдэг ингээд тоолж ирдэг лаборатори аргаар. Тэгэхээр тэн дээр бол одоо бясалгал хийдэг лам нарын одоо бүр гүн бясалгалд орсон лам нарын баяр баясгалангийн даавар гэдэг нь баг 100% хүрээд уур уцаарын даавар нь баг 0% хүрч байгаа жишээ. Гэтэл жирийн одоо мэн мэтих бол уур уцаарын даавар 50% доош буудах юм уу. Тэгэхээр энэ буддийн сургаал гэдэг маань өрнийх нь хувьд шинжлэх ухааны үднэс 19-р зуунаас эхлээд маш нарийн судалгаа хийж эхэлсэн. Одоо бол бүр л нарийнсч байна. Тэр очлаагш. Гэглийн одоо яг нөгөө хэлж байгаа үг байгаа шүү дээ, тийм ээ. Ер нь бол ингээд хүн төрөлхтний амьдрал нөлөөж чадахгүй тийм философи бол философи биш ээ. Тэр нь бол нэгэн цаг маш нийгэм дотор одоо үр дүнгөө шатчихэж тэгжээж философи болох хэвээр гэсэн. Тэгэд энэ гэглийн одоо хэлжсэн энэ үзлийг өрөндөд одоо яг ингээд Европ бол хүчтэй байгаад шүү дээ. Тэгэд яг энийг өөрчлөлт хэн хийсэн юм бэ? Бас нэг юм яриад нөгөө нэг сонсгоод тойдлгээд одоо бард тойдл буюу нөгөө хүний өгсний дараах 49 хоног дотор хүн хэрхэн одоо ямар процесс явагдах вэ гэдгийг маш нарийн гаргасан одоо бард тойдл номыг орчуулад гаргаад ирсэн чинь Европод одоо бөөн шуугаан болсон гэж тий. Үгүй юу вэ чи одоо амьд хүн дээр л зааварчилгаа өгдөг байсан чинь үхсэн хүнд одоо баг тий үхсэн зааварчилгаа маягтай ном гараад ирсэн тий. Ингээд 7 хоногод ингээд 14 21 дотор ингээд гэ тий. Тэгээ тэрнээс үүдээд тэгээд одоо гинтхэн буддийн одоо нэг өлгөр домгийн чанартай гэж үзэж байсан буддийн одоо ном сургаалыг тий энэ чинь философ байна. Эсвэл психолог байна гэсэн одоо байдлаагаар бол одоо иргэн өөрийнх нь тэр файлын санскрит хэл дээрээс нарийн судалж үзье
гэсэн ийм одоо давлгаа гарч ирсэн гэсэн нэг ийм зүйл байдаг шүү дээ. Тэгэхээр яг гэглийн хэсний одоо яг хин яцаагаад яг хүчтэй өөрчлөлтний хэдийд бий болсон бэ? Ер нь тэр 100-аа л няцаасан л та. Европчууд өөрсдөө бол энэ буддийн сургаалыг яг одоо Европын тэр философ ч юм уу Европын шашны өнцгөөр харж тайлбарж болохгүй юм байна. Ер нь дорн дахны ард түмний дотроос гарч ирсэн энэ янз бүрийн шашин философийн сургаалуудыг бол өөрийнх нь одоо их сурвалж дээр тулгуурлаж сурах юу судлах хэрэгтэй байна гэж. За энэ дээр бол ер нь шашин судлал гэдэг шинжлэх ухаан 19-р зуунд бас бий болсон. Сэтгэл судлал гэдэг шинжлэх ухаан бий болсон. Энэ олон шинжлэх ухаан бий болсон нь бас нөлөөлсөн. Энэ дээр бол би тэр Макс Мюллерийн талаар бас хэлмээр байна. Одоо шашин судлал гэдэг шинжлэх ухааныг үүсгэсэн үндэслэн. Тэгэхээр Макс Мюллерийн нэг алдартай үг байдаг. Нэг шашныг мэддэг хүн бол нэг шашныг мэддэггүй адилхан. Заавал олон шашныг одоо харьцуулж байж шашин гэж яг юу юм бэ гэдгийг гаргаж ирэх гэвэл ганцхан христийн шашныг мэдэх хангалттай биш. А тэр их гой үгэн шүү тий. Зөвхөн нэг биш чи мэддэг хүн гэдэг бол ямар шашин мэддэггүй тий адилах юм гэж. Аха бүр бараг. Эсвэл одоо ганцхан буддийн шашин. Төв болох юм шүү мэддэг юм. Тэгэхээр тэр харьцуулсан шашин судал гэдгийг ер нь гаргаж ирсэн. А тэгээд тэр хүрээндээ Макс Мюллерийн одоо 52 бот цуглуулга байдаг. Дорн дахны ард түмний дотор дэлгэрсэн янз бүрийн шашны сурвалжууд одоо тэнд исламын Коранч байж гэн, зороастрын шашны сурвалжч байж гэн, эртний одоо ведийн судруудч байж гэн, буддийн гүн ухааны одоо энэ их баг хүлэг нээц судрууд гэд 52 бот судрыг шилхэх нь одоо бас орчуулсан англи хэл рүү. Тэгээд тэр 52 бот сурвалж бол европчуудад энэ дорн дахны ард түмний сэтгэлгээг судлахад маш чухал их сурвалжийн одоо цуглуулга одоо баг ганжуур данжуур шиг юу болж өгсөн л дээ. Тэр 52 сургаал Монгол орчуулагдсан байгаа юу? Орчуулагдаагүй зүгээр манай танхим Монгол Улсын их сургуулийн шашин судлалын танхим гэж байхад би танхим эрхлэгч хийжсэн. Тэр үед бол энтгийн засгийн газар төсөл гаргаж тэр 52 ботыг манад өгөөч гэж манад бэлгэлсэн. Ер нь Монголд одоо англи хэл дээр тэр бол Монголд анх удаа орж ирсэн цорын ганц бот одоо тэр шашин судлалын номынсан татгалаатай байгаа. Тэгэхээр тэр энэ дээр бас манай тэр шашин судлалын салбарын оюутнууд бас үзэж судалдаг л та. Тэгэхээр тэр үеэс ер нь европчууд энэ буддийн гүн ухааныг дотроос нь одоо өөрөөс нь энэ юугаар өрний гүн ухаантай харьцуулах гэхээс илүү эхлээд одоо дотроос нь судлах хэрэгтэй байна гэж. Одоо сүүлийн үед бол 70 ламын дээр гээд маш олон европчууд ирж шав болж орж сурч байна. Тэд нар дотроос бас алдартай том буддийн судлаачч төрж гарч ирж байна. Сүүлийн үед нейро сайенсуд бол энэ буддийн сургаалыг сэтгэл судлал талаас нь судлах тэр одоо зорилгыг тавиад далай ламтай одоо жил болгон тэр чиглэлээр одоо том ярилцлага зохион байгуулж байна шүү дээ. Тийм. Шинжлэх ухаан ба life and mind. Тийм, life and mind гэдэг том ярилцлагуудыг одоо зохион байгуулад байна. Манайд ч гэсэн одоо философи хүрээлэнгийн шинж манай философи хүрээлэнгийн шашин судлалын салбарын эрхлэгч бата санаачлаад бас жил болгон энэ чиглэлийн эрдэмтэн шинжилгээний хурлыг зохион байгуулж нэг 5 жилдээ явж байгаа. Тийм. Аа сонирхолтой байна. За таны суралцж байсан Санкт Петербургийн буддийн судлаараа алдартай. Одоо ч гэсэн нэр хүндтэй байдаг тийм. Тэнд байсан дээр Розенберг, за тэр нь та хэлсэн тийм Ширбацкийг бол одоо бидний гайхалтай өнгөрсөн дүгэнд дандрал харан бий энэ төр их ачин сайхан дүгнсэн байдаг тийм. Ялангуяа логикийн номууд нь их сонирхолтой. За тэгээд Обер Миллер байна. Тэгэд энэ өрнөтийн одоо буддийн философийн дүгнэлтэнд тэр багш нар одоо хэрхэн өөрчлөлт оруулсан бэ? Нэгсэндээ би орсууд тийм. Өрнөдийн юмдууд ямар нэг өөрчлөлт хийсэн гэж хийсэн тийм. Тэгтээ жоохон одоо зарим нэг зүйлийг дурдах юм болвол бид нараас одоо хамгийн ойр байгаа орсуудынхаа тухайсаа мэдчих хэрэгтэй. Василев гэдэг одоо дорн дахны хүрээлэнг анх одоо үүсгэсэн том эрдэмтэн Санкт Петербургийн одоо алдартай Аасын музей Аасын олон ард түмнүүдийн Монголын хүртэл одоо янз бүрийн ард түмний энэ угсаатан соёлын талаарх музейг одоо анх үүсгэсэн тэр хүн бол энэ буддийн философи судлалыг бас эхлүүлсэн нэгдүгээр, хоёрдугаар дорн дахны одоо судлалын хүрээлэн
факультет бий болгоо. Тэндээ бол энэ санскрит, пали, хятад, япон гэд энэ дорн дахны хэлүүдийг сурах сургалтыг эхлүүлсэн. Тэр сургалтын дундаас бол одоо Шербоцкой, Розенберг гэд том одоо буддийн судлаачид гарч, тэд нар бол санскрит, пали хэлээс, хятад хэлээс. Хятад хэл бол нэлээд хүчтэй байсан, хятад хэл дээр сурвалж судлал. Тэгэхээр ялангуяа Шербоцкой бол буддийн философик, өрний философт, өөрөлд буддийн философик ойлгохын тулд өрний философийн ойлголтуудаар одоо буддийн философи, жишээлбэл одоо дарма гэдгийг ном гэд орчуулсан гэдэг шиг, дармаг одоо орс хэл дээр ч юм уу англи хэл дээр яаж орчуулах вэ гэдэг, тэр буддийн философи одоо тэр ойлголтуудыг орс хэл рүү орчуулж тэргээрээ төлхөр хийж одоо ойлгох оролдлого, тэр бол одоо ч гэсэн европчууд буддийн философиг ойлгоход чухал төлхөр болдог. Харин Розенберг бол тэн дээр ингэж одоо шууд тулгаж орчуулах чухал биш, харин тэр буддийн философийн өөрийнх нь ойлголт, өөрийнх нь одоо сэтгэлгээний аргыг өөрийнх нь дотроос нь одоо яг байгаагаар нь судлах нь чухал юм а гэдэг асуудлыг тавьж ирсэн. Нэгдүгээр, хоёрдугаар, тэд нар бол энэ бол том философийн онол юм байна, энэ бол домог үлгэр биш, эсвэл одоо прет философи гэж одоо гэглийн хэлснээр одоо философийн өмнөх шатны сэтгэлгээ биш юм байна. Энэ маш том сэтгэлгээ. Гэхдээ энэ сэтгэлгээг ойлгохын тулд бид нар өрний философтой харьцуулах орлогыг бол Шербоцкой хийсэн байна. Харин яг дотроос нь судлах орлогыг бол Розенберг хийсэн. Гэхдээ Розенберг бол амьдрамадэр гол юугаа хандсан болсон байдаг. Сүүлд нь Обермиллер бол бэлэг баримтын судалгаа руу орсон. Одоо бол Санкт Петербургийн яг уу социализм үед жаахан хаагдсан л та. Бид нар ч бас жаахан хилмигдсэн. Гэхдээ 90-ад оноос хойш бол одоо Буриадад, Халимгад, Туваад энэ Санкт Петербургийн яг тэр классик сонгодог одоо юг үргэлжлүүлэх Рудойн одоо Эльтонлын чимгийн юу зодын одоо авдармын бас убандагийн тайлбарыг 8 бүлгийн бүл цөмөрөнгийн одоо орс хэл рүү орчуулсан байна. Тийм. Хят хэл дээрх одоо авдармын болон бэлэг баримтын сурвалжуудыг энэ Бурятын манай эрдэмтэд бид нар одоо хамтарч ажилладаг Яангут, Базаров гэдэг болон Лепихов гэдэг болон одоо эрдэмтэд төрж гарч ирж байна л та. За, Монголын эрдэмтэн лам нар хэм бол одоо бид нар азэн дээр лам нарыг тоолдог тийм. Ялангуяа одоо бэлэг барамидийн тал дээр хэм бол балдан зэрж байгаа, тэгээд жидрийн хамлам агван хайд байгаа, за анги шагдар байгаа, ашаа дандарл харамтай, чонд лам дамбид мэнгалийн олон хүмүүсийн талаар. За, бид нар бол бас тэр лам нарыхаа талаар зохиол бүтээлийн судлаад ингээд тодорхой хэмжээнд бас харьцуулсан байдлаар энэ тэр лам нар ингээд оролцоод диссертацинтэй бичээлээд тийм. Орчин цагийн одоо манай Монголын эрдэмтэн судлаачид их юм болж хүм хиний дуртах бай, ямар хүмүүс байна, тэдгээрийн одоо судалгааны арга, сонирхолтой зүйлс нэг хоёр хүний дуртал. Тий. Монголд бол 1970-ад оноос шинжлэх ухааны академийн философи хүрээлэн дээр манай одоо Жүгдэр багш, Зовсон Цэрэн багш энэ Монголын гэсэн орчин үеийн Монголын буддийн судлалын бас школ гэж хэлж болно. Бий болгосон. Тэгэхээр энэ бол ерөнхийдөө тэр Оросын одоо буддийн философийн их сурвалжуудыг судлах тэр Шербоцкой, Розенбергийн тэр сонгодог гэж хэлж болох тэр судалгааны арга зүг хэрэглэхээс гадна өөрөнгө гэсэн бас арга зүг гаргаж ирсэн. Жүгдэр багш бол тухайн үед яг социализмын үе байсан учраас ер нь буддийн философийг шашны халгавчнаас нь салгаж судлана гэсэн одоо тийм арга зүй гаргаж ир, тэрийг одоо төв хороогоор батлуулж одоо судлах зөвшөөрөл нь тэр авсан байдаг л да. Тэгэхээр зэрэг тэр шашны халгавч гэдэг маань нэг юмыг одоо дээлийн тайлаад одоо судалж байгаа гэсэн утгаар биш, нөгөө тухайн цаггүй өөрөө шашин гэдгээр одоо бараг нөгөө сургаалч нь жирийн хүмүүст шашин юм мэрэгдэд тогтсон тал юм а гэсэн, өөрөөр тэр жирийн хүмүүсийн тэр шашин гэдэг хандлагаас бид нар хандахгүй шууд одоо итгэж биширэх биш, харин бид нар учир шалтгааны нь олё, доторхын нь одоо уудалж үзье гэсэн тэр тогтсон таллын арга, дунтаа аргаараа асуудалд хандсан гэсэн үг юм нэгдүгээрт. За, хоёрдугаарт бол Монгол хэл дээрх маш олон сурвалжууд байдаг, орчуулагдсан одоо Ганжуур, Данжуур гэдэг чинь бүгдээрээ Монгол хэл дээр 300 гаруй бот
анжуур данжуурын 17 дугаар зуунаас эхлээд монголчууд орчуулаад дэмжилтсэн гэдэг маань буддийн сургаалыг бүхэлд нь өөрийнхөө хэлтээр буулгачихсан байна шүү дээ. Тэгэхээр тэрийг бас тэр дэлхийн буддийн судлалд монгол хэлтийг сурвалжууд дэлхийн буддийн судлалд оруулах гэдэг хоёр дахь том одоо зорилгыг тавьсан. За гуравт нь одоо 17 дугаар зуунаас эхлээд тэр чойрын датсан сургууль Монголд байгуулагдаад ингээд ирэхлээр зэрэг тэр датсан сургуулиудаас маш олон том мэрэгдүүд төр таны одоо сая нэрлсэн өөр одоо олон мэрэгдүүд өнөөдөр нэр нь улам л оршорсоор мэрэгдүүдийн бүтээлүүд нь улам л одоо ил болж нэгдсээр байна. Тэгэхээр тэр бол дандаа төвд хэлээр бичсэн байдаг. Өөрөөр хэлбэл тухайн үед бол төвд хэл маань Монголын датсан сургуульд тэр одоо сургалтын хэл болж байсан, судалгааны хэл болж байсан. Бира доктор хэлсэн байдаг шүү дээ. Европчуудын хувьд одоо латин хэл дундад зуунд яаж одоо тэр гол номын хэл болж байсан. Түүнтэй адилхан монголчуудын хувьд төвд хэл бол номын хэл болсон юм байна. Тэгэхээр тэр номынхоо хэл дээр бас бичсэн одоо хэдэн мянгаар тоологдох сурвалжууд гарч ирж байна шүү дээ. Тэгэхээр тэр сурвалжууд Монгол мэрэгдийн бичсэн сурвалжуудыг энэ одоо дэлхийн буддийн судалт оруулж ирэх гэсэн ийм зорилгоор одоо энэ судалгааг эхлүүлсэн, судалгааны баг бүрэлдсэн. Би бас тэр багт одоо шат борж орж одоо хүртэл одоо их талархаж явдаг. Үргэлжлээд бид нар Монгол улсын их сургууль дээр буддийн судлалын салбар байгуулагдаад, дараа нь шашин судлалын тэнхэн байгуулагдаад ингэхэд бол тэр судалгааны арга зүйг бол бас шанартаа одоо өгөх ийм зорилго тавьдаг л да. А зүгээр миний бодож явдаг юм бол тэр татсан сургуулийн одоо сургалт судалгааны тэр арга зүй, а яг шинжлэх ухааны үднэс судалж байгаа сургалт хоёрыг одоо цаашдаа бол нэгтгэх хэм бол бүр их том үр дүн гарах байх гэж ингэж бодож байна. Одоо манай буддийн шашны сургуулиуд байна. Тэгээд шин одоо их сургуулийн шашин судлалын тэнхэн суралцж байгаа оюутнууд байгаа тийм. Эдгээр залуучууд маань ер нь одоо хэр байна? Илүү одоо гарц, илүү өндөр хэмжээнд судлаагаа одоо эрчимжүүлэх, юм өргөн хүрээ цаа судлах. Тэр тал дээр одоо ирээдүйд юу хиймээр байна? Тийм. Ер нь бол хангалттай гэж хэлж би чадахгүй. Ер нь бол бас энэ дээр жаахан тийм бодлого, зохион байгуулалт. Нилэн тийм томоохон зохион байгуулалтанд орох хэрэгтэй байх гэж бодож байгаа. Тус тусдаа одоо гандан дээр нэг хэсэг ч гэдэг юм уу эсвэл судлаач зүгээр өөрсдөө бие даасан байдлаар ингээд яваад байгаа байна л да. Тэгэхээр уг нь бол шинжлэх ухааны академийн философи хүрээлэн дээр энийг бол нилэн том хэмжээнд бодлогын хэмжээнд гаргаж ирж төрөөс санхүүжүүлж ингээд нэвтрүүлж байгаа ажил 90 оноос хойш бол энэ байхгүй болсон. Одоо бол ямар ч одоо яг бас санхүүжилт ярих нь хайшийн зүгээр ер нь зохион байгуулалт гэдэг юмд орчих юм бол нэг одоо бас нэгтгэх Монголын орчин үеийн Монголын буддийн судлал гэсэн нэг тийм школ бий болсон гэдэг нь шүү дээ. Тэгэхээр тэр школыг улам хөгжүүлэхэд Монголын одоо гандангаас төрж гарч байгаа ч гэдэг юм уу тэр одоо урд сурч байгаа олон сайхан лам залуучууд төгсч ирэл одоо танаас эхлүүлээд ингээд энэ судалгаанд тэр зохион байгуулалтаар оролцож хин юугаа судлах уу, энэ жил юугаа судлах уу, ирэх жил юугаа судлах уу гэдэг нэг тийм тодорхой тийм баримжаа юутай тэрэн дотроо төлөвлөгөөтэй 5 жилийн 10 жилийн төлөвлөгөөтэй тэрэн дотроо одоо бүгдээрээ багтаж явах юм бол нэг нэгдмэл тийм том одоо ганц ганцаараа хийсэн судалгаа биш, нэгдмэл бас тэгээд зохион байгуулалт наад зах нь л орчуулга буддийн ухааны ойлголтуудыг орчуулсан орчуулагч нь хайвч нь одоо мэрэгд гарахын оронд чинь маш сайхан бүх тэр оновчтой ойлголтуудыг нэр том юм гаргачихсан байж хад өнөөдөр бас орчуулагч бол өөр үг хэрэглээд одоо байдал ажиглагдчихжээ тий. Тэгэхээр зэрэг энэ бүхнийг бид нар бас нэгдмэл зохион байгуулалтанд оруулвал илүү их хүчрэхэг судалгаа гарч ирэх болов гэж бодож байгаа шүү. За баярлалаа гэж. Одоо ингээд хүн нөгөө судалж байгаа юмдаа ортдог гэж хэлдэг штэ. Ер нь бол одоо тийм яриа байдаг ч тэ судалж байгаа хүмүүс үлдээ дуртай хайртай болчдаг гэж. За тэр шиг буддизмыг ингээд судлаад явах та ингээд одоо урт удаан хугацаанд судаллаа. Тэгээд одоо сүсэг тий тэр зүйлийг одоо хүндэтгэх буддийн шашин ингээд судалж байгаа явцдаа та тэр үнэхээр энэ ном болох гайхалтай ном байна. Энэ бол үнэхээр одоо шинжлэх ухаанч танин мэдэх хүний оюун ухааныг нэг тэр үтээл хүнийг одоо төгс төгөлдөр чинь дүргэж чадах
ийм одоо зургаал ном шүү гэсэн ийм ойлгоц төрөөд тэгээд одоо ганжуур данжуур харагдахад бурхан багшийн дүрс харагдахад энэ та ингээд залбирахаар тийм одоо ингээд одоо зүйл бий болж байна доктор. Тэгэхээр юу яа би болохоор зэрэг нөгөө одоо тэр үеийн Ленинград их сургууль одоо Санкт-Петербургийн их сургуулийн философи ангид 5 жил сурсан. Тэгэхээр тэр хугацаанд 5 жил би ерөөсө өрний гүн ухаан судалсан. Тэгээд тэр өрний гүн ухааныг Санкт-Петербургийн их сургуулийн философийн тэр факультетийн философийн сургалт бол томлдоо ер нь Европт их том сургалттай. Тэгээд үнэхээр гайхалтай сургалттай. Өрний гүн ухааны талаар бол тэр дундаа 3 дугаар курсээс эхлээд бид нарыг нарийн мэрэгшүүлж одоо тэр үед диалектик материализм түүхэн материализм чинь тэгэхэд би философийн түүх гэдэг салбараа тэгээд философийн түүх гэдэг нь ерөөсөө өрний философийн түүхийг судлаад тэгээд би өрний философийг бол биширч хаал ирчээсэн. Тэнд бол дорн дахны гүн ухаан, бүддийн гүн ухааны талаар бол ерөөсөө хичээл ороогүй. Тийм одоо мэрэгчлэн багш бол байгаагүй. Тэд нар өөрсдөө ч хэлж байсан. Тэгээд ирээд бол лувсан цэрэн багш маань одоо миний эрдэм шинжилгээний ажлын удирдагч багш болоод ингээд эхлээд лувсан цэрэн багш надад санал гаргаж ирсэн л та. Энэ манай дээр бол энэ тийм Монголын одоо тэр школ гэж хэлээд байгаа орчин үеийн Монголын одоо жүгөөч лувсан цэрэн багшийн эхлүүлсэн тэр судалгааны бас нэг онцлог бол буддийн философик судлагта тэр чойрын таван ботёрын судлах гэдэг арга зүй бас гаргаж ирсэн. Тэгэхээр бид нар энэ арга зүйгээр одоо ингээд судалж байна. Одоо бэлэг баримт гэдгийг судлах нэг судлаачаар судлуулмаар байна. Чи эхлүүлээч гэж. Тэгээд би бол одоо ястаа нөгөө буддийн гэдэг гүн ухаан байтугай буддийн шашны талаар ойлголт байхгүй. Нөгөө босоо монгол бичгээч мэдхгүй, төвтгөлээч мэдхгүй. Тэгээд л 1 жил, 2 жил ер нь бол нөгөө бэлтгэл одоо өөрийнхөө сэдв хамгаалалт гэж жинкэл одоо эрдэм шинжилгээний ажилтан гэдгээр яхийн тулд сэдв хамгаалалт гэдэг. Тэгээд сэдв хамгаалах хүртлээр бол 1-2 жил бол би тэр бүх юм сургалтанд хамрагдал ингээл явсан л та. Тэгээ ер нь шууд л сурчгаа дараа нь биш, ерөөсөө шууд л босоо Монгол бичиг бараг цагаан толгоо заа дуусахгүйгүй юу шууд номын санд очиод жадам үзээл. Ганжуураас, данжуур дотроос нөгөө ондог жонгоо үзээл ингээд. Тэгэл яг хөө тэнц сурсан арга зүй байл та. Нөгөө философийн түүхийн сурвалж дээр философийн одоо аль ч орны ямар ч хэл дээр байгаа философийн гүн ухааны их сурвалжийг судлахад юуг нас эхэлэх үү гэдэг. Тэнд судалгааны арга зүй бас судалгааны арга зүй нөгөө арга зүгээрээ яг гол ойлголтууд нь юу юм гэж түүж эхэлсэн. Тэгээс ойлголтуудыг хөөж эхэлсэн эхлээд. Тэгээд ойлголтууд нь нөгөө намайг бэлэг баримтгдсан. Бэлэг баримт чинь болохоор тэгээ бүх ойлголтууд нь адилхан тодорхойлтоо яваад байдаг. Дүрс гэж хэлж болохгүй. Дүрс байхгүй гэж хэлж болохгүй. Дүрс хоосон гэж хэлж болохгүй. Дүрс байгаа гэж хэлж болохгүй. Байгаа ч гэдэг байхгүй ч гэдэг юм уу тий. Тэгээд одоо яг аль тодорхойлж яриад байгаа. Тэгээд дүрс гэж одоо яг юугаар хэлээд байгаа. Тэгэхээр нөгөө авдрамл уу орхоос өөр аргагүй болох юм уу. Гэх мэтчлэн ингээд нөгөө тодорхойлтуудаа хайж тэр тодорхойлтуудаасаа юу тодорхойлт гэн гол одоо тэр философт яригддаг гол ойлголтууд нь юу юм. Тэгээд тэр гол ойлголтуудаа яаж авч үзээд байгаа юм гэдгийг ингээд өөрийнхөө арга зүгээр гаргаж иржил жаахан жаахан явж явсаар байгаад 83 оноос 95 он хүртэл явж 95 онд би бэлэг баримтын философи үзэгсэл дээр докторхоо зэргийг хамгаалж ирсэн. Та ингээд одоо ингээд жадам содор аваад ингээд асуултанд би хариулахгүй бүр байлгаа явчихлаа. Тэгэхээр надад одоо ямар сэтгэл төрөв өглөө би нөгөө өрний гүн ухааныг одоо шүтцэн энэ Монголд иржсэн хүн чинь одоо бол надад буддийн гүн ухаан шиг гой гүн ухаан байхгүй юм шиг санагддаг болчиход байгаа л да. Ер нь өрний гүн ухааны талаар би бол бас л гайгүй тэнд судалсан. Одоо сүүлийн үед ч гэсэн бас одоо хоцрогдчихгүй тулд шинэ гарсан философийн өрний философи юунуудтай бол танилцал явж байна. Өөрийнхөө нөгөө юуг тайлбарлахад ч гэсэн орчин үеийн өрний философт ямар одоо арга зүй бий болж байгаа нэ тэрийг л. Тэгтэл нөгөө буддийн гүн ухаан чинь үнэхээр гайхалтай гүн ухаан гэдэг нь улам л надад ингээд ямар гайхалтай байл гэдэг сэтгэл. За би ерөөсөө танаас асуух гэсэн асуултын хариугаар авлаа гэж. Тийм нөгөө нэг тийм үг байдаг ч тийм байгалийн шинжлэх ухааныг бол дөнгөж амсч үзэж явах үед бол бурханы өгөр үүсэх байдаг. Гэхдээ ёсоор ёролт нөрхөд бурхан тэнд орчжээд гэснэг тийм нэг нөгөө юу үг байдаг ч тийм. Төвөнтэй адилхан одоо бид нар буддизмынхаа талаар, буддийн гүн ухааны талаар бас
судлаагүй мөртлөөсөө бид нэг бол хит их шүтгэн биш хэрэгчтэй байж лээдэг. А эсвэл өөр огт судлаагүй мөртлөөсөө тэрийг үүсгэхэд байдаг тийм учир шалтгаангүйгээр ямар нэгэн учир шалтгаангүйгээр. За тэгтэл өрний философийг судалж ягаад эргээд одоо дорныхаа философи бүддийн философи судлаад ирэхэд түүнийг урт удаан хугацаанд судалсан хүнд ямар сэтгэл төрвөө гэсэн тэр сэтгэлийг би сонсох гээд асуугаад байгаа юм. Тий, тэгээ энэ дээр бас нөгөө ихний одоо манай монголчууд ягаад бүддийн гүн ухааныг тэр эрт үеэс ахгуулаад дээдлээд ирсэн гэдэг бол бас энтэй адилхан хариулт. Тий. Гарч ирж. Тийм ээ, бид нар шин зүгээр одоо бас л нөгөө явсаар байгаад өөртөө тэр шүтэн байдлаар аливаа байгаль дэлхийн харьцаа тэгэл өмнөх тэр том иргэншилтэй хүмүүсийн хэглэж бас н олон зүйл явсаар байгаад бидний өнөөдөр буддизмыг сонгож аваад ингээд яваад ирсэн юм цаг хугацаа тулжээ гэсэн төрөний нэг хариултан дээр би тэр тийм сонсч байсан тийм. За бэлэг пирамидын тухай ингээд бид хоёр ярьж байгаа. Бэлгийн тухай. Бэлэг гэдэгтэйгээр бид нар бол одоо бэлэг пирамидын нэг аа нэг тийм ном байдаг бах. А бэлэг ухаан ингээд товч тойм бодоод байдаг тийм. Тэгтэл энэ чинь одоо санскритэд пражна гэдэг төвдөр бол ширүү гэдэг ингээд орчуулах юм бас гоё үгтэй. Эртний монголч бол бэлэг гэдэг ингээд орчуулж ирсэн тийм. Англиар бол түрүүн таа дурсч байсан виздом гэж хэлнэ. Орсоор дүү юу гэлээ? Мудрус гэж хэлж явах чинь лээ тий. Тэгээд одоо Францд энэ төрлийн транс сенсенталь гэдэг ингээд гээд ирэхээр бүр тий. Тэж бүрөөсөөр тэд нар шимд бөх гэдэг тэр онцгой мэдрэмж онцгой аюу ухааны талаа бол бас гайхалтай хүлээж авдаг тий. Тэгэд бидний бэлэг гэж хэлээд байгаа чинь тэр. Тий. Тэгэхээр энэ тал дээр та ингээд гоё тэр онцгой мэдлэг ухааны талаар ингээд нэг гоё дэлгэрэнгүй ингээд бас л одоо монголчууд бэлэг гэдээ орчуулсан биш пражнаг. Тий. Шервиг. Тий. Одоо өөрийнхөө хэлээр яг одоо төвд хүн шэрв гэхлээр юу ойлгох вэ? Тэр одоо энэт хүн пражна гэхлээр юу гэж ойлгох вэ? Тэр европчууд трансцендентал гэж хэлэхээр одоо юу ойлгох вэ? Яг тэр шиг бэлэг гэж хэлэнгүүт монгол хүн ойлгодог. Тэгэхээр бэлэг гэж бид нэр юу хэлээд байна вэ гэхлээр энэ дэр гүн ухаан, бэлэг ухаан хоёр ялгаатай. Тийм. Одоо би эсвэл үүд бодоно. Энэ талаар бас би нэг хамгаалалтан дээр нэг төвшүүлж ирсэн. Тэгэхээр гүн ухаан гэдэг тэгвэл юмний одоо цааш нь гүнзгийрүүн л ороод байна шүү дээ тийм. Далай хичнээн гүн орлооч тэнд ёроол би юу. Тэгэхээр гүн ухаан гэдэг маань бас нэг юм тулах гад байна л да. А бэлэг бол тулахгүй юунт ч тулахгүй. Өөрөлдөл энэний цаана бэлэг ухаан хүн одоо ингээд ухаан гэдэг маань энэ тархинда нэг юм энэ юмний учир шалтгааныг олоод буулгаж штэ тийм а эн чин ийм учиртай юм ба штэ яагаад ингэдэг яагаад ингэдэг нэг хүүхдүүд чи асуусаар бол а ийм байна гэхдээ буулгаад байна а гүн ухаан бол бүр одоо орчлон ертөнцийн хязгааргүй орчлон ертөнцийн зүй тогтлын тухайн асуудлыг гаргаж ирээд за ийм байна гэдээ онол гаргаж ирээд байна а гэтэл энэ орчлон чинь хязгааргүй орон зай хувьд тул цаана хэл хязгаар байхгүй цаг хугацааны хувьд эхлэгцэд төгсгөлцэг байхгүй тэгээд тэр хэмжээгээр нь энэ бэлэг ухаанд нь одоо орчлон бүхлээр нь ингээд буулгаад ирж байгааг бэлэг ухаан гэж хэлээд байл та. Тэгэхээр бэлэг баримтын одоо юунд ном гэдэг чинь пражна, прамедад гэдэг чинь бэлгийн чанд төрөх. Тэр гайхамшигтай оюун ухааны бүрэн төгсөд эдэмшиг тухай сургаал ном байх нь шүү гэж тийм ээ. Тэгээд энэ төр хажууд нь одоо тэр бодсод сэтгэл өсч байж бэлэг ухаанд хүрнэ. Тийм, нэг талаа ухаан, нөгөө тал дээр сэтгэл. Ахалтай энэ нэг ус сэтгэлийг агуулж ийж тэрийг бас нэг талаараа суулгах хэрэгтэй. Нөгөө тал дээр бүх зүйлсийг тань мэдсэн тэр бэлэг ухааныг бий болгоно. Бэлэг тавдан барилгын ширүүний чим аав гэдэг тийм. Арахас хагцсан бэлэг ухаан гэдэг чинь бол хүлээс болдгоо. А ухаанаас хагцсан тэр гайхалтай нандин энэ сэтгэл гэдэг чинь бас хүлээс юм гэж тийм. Тэр чинь магадгүй ухаан байхгүй байх юм бол хэдийгээр энэ нэг үсэх энэ сэтгэл байлач гэсэн бас хүлээс болно гэж. Одоо сайн зүйл л дээ. Ерөнхийдөө одоо ийм хязгаарлагдмал. Хязгаарлагдмал төлөгөө болно тий. Өрөөсөл болно. Ямар ч шинжлэх ухааны сэтгэлгээ бол хязгаарлагдмал. Жишээлбэл хийм гэж. Хиймийн шинжлэх ухаан бол энэ орчлон дээр хиймийн энэ дээр физик энэ дээр биологийн тэн дээр байхгүй шүү дээ. Бүгдээрээ солилттой байж байгаа. Энэ холилтцсан цогц ертөнц дотроос зөвхөн хиймийн юм гаргаад судалж байна. Тэгэхээр тэр хиймийн юм гаргаад судлаад нэг үр дүнд гаргаад тэрийг үйлдвэрлэлд нэвтрүүлэнгүүт нөгөө бусад юмнууд нь орхигдчихж байна. Тэрнээс болоод одоо өнөөдөр хиймийн үйлдвэрүүдийн хаягдлын асуудал ч юм уу тий. Тий. Физикийн одоо атом энтергээл явж итэл бас одоо тэрний хор уршиг уран муран гэл. Тэгэхээр зэрэг физик хүн гэхэд чинь зөвхөн физикийн үзэгдлүүдийг хараад дүгнэлт гаргаж байгаа болохоос биш. Тэр бусад
Тэнтэй холбоотой асуудлууд юу болох вэ гэдгийг хараагүй л байгаа байхгүй. А тэгэхээр бэлэг ухаан гэдэг бол бүгдийг харчихсан. Тэгээ бүгдийг харчихлаар зэрэг хоосон. Тэгэхээр бол одоо тийм ийм гэж хэлэх аргагүй, миний чиний гэж хэлэх аргагүй байхгүй. Яг тэгээ зэрэг тэр том бэлэг ухааныг харах юм бол аль нь дандаа хоорондоо шүтэн барилцлагын үрдэн тодорхой хугацаанд тодорхой цаг орчин зайд оршоод дахиад бутраад ингээ өргөлжийн хөдөлгөөнд оршиж байдаг учраас шууд тэргээд ингээд өөрийн оршиж байд байнгын мөнхөн байдаг чанар бол байхгүй учраас хоосон чанар бол байдаггүй гэж тий. За зарим хүмүүст философи бол хоосон номчрсан зүйл гэж ингэж ойлгодог ойлголт байдаг тий. За бусад ингээд шинж тухааны салбарууд ч гэсэн тэр мэдлэг ухаанууд ч гэсэн бас яг ийм зовлон бол байдаг л байх л гэж бодож байна. Жишээлбэл математикийн том явж байдığım үе техникийн диаграм энэ төрлийн юмнууд л амьдрал дээрөөс хэрэглэгдэхгүй тий. Одоо мэт тэр том юмыг бид нэр баг нэг байх бас байн хэрэглээд байхгүй шүү дээ. Бүр нарийн одоо дэд том оо гэж юм уу. За тэгээ мэрэгжлийн бос хүн дээр ингээ харахтай байгаа бид нар бол ямар хэрэгтэй юм бэ гэж бодогдохоор философич гэсэн ямар хэрэгтэй юм өнөдөр ингээ толоо одоо амьдралаа заргуулаад ингээл явж байвал болоо юм биш үү гэж тий. А гэтэл л иймэрхүү бол байгуул мэдгэж тэр философи байхгүй бол яах вэ? Хади зөвөр гой төсөөлж бодтой л да. Юу тодтолгоод үлгэн гэдэг чинь ерөөсө хүн ад хууснаас ялгарах одоо гол онцлон одоо сэтгэлгээ байна шүү дээ. Тэгээс хүний сэтгэлгээ бол ад хууснаас ялгаатай нь одоо юмыг учиршилтгааныг олох ийм чадвартай. Тэгээ учиршилтгааныг олоод ирэхлээр зэрэг хүн бол тэр бусад төрлөхтнүүдийг ч гэсэн одоо ойлгох, мэдрэх, мэдэх ийм чадварыг олж авчихна л да. Яг бүддийн ухааны үднэс бол зөвхөн одоо хүн гэдэг төрлөхтэн энэ орчлон дээр байгаа биш. Орчлон дээр одоо нөгөө ганга бүрний элсэн тоот төрлөхтэн гэж хэлээд байгаа шүү дээ. Ганга бүрний элсийг тоолж маршгүй тэрнтэй адилхан тийм одоо ертөнц энэ орчлонд байна. Тийм тоот ертөнц. Тэр тоот ертөнц чинь зүгээр л шүүн одоо цэлмэг тэнгэрт харахад хичнээн одоо хязгааргүй од тэр одны одоо хичнээн дээр нь манай одоо энэ дэлхий дээрх шиг амьдрал үүсэх боломж байж болох уу одоо тийм боломжтой ертөнц бас байна гэд ингээ гаргаад ирсэн л гээд тэгж байгаа шүү дээ. Бид нар бас бид нар л үерж чадахгүй бид нар тийш очиж чадахгүй. А гэхдээ тэр хязгааргүй орчлонг бүхэлд нь одоо ухаарах тэр бусад төрлөхийн бүхэлд нь ухаарах энэ ухаан одоо философ сэтгэлгээгээр гарч ирж байна. Хүн ухааны сэтгэлгээгээр, бэлэг ухааны сэтгэлгээгээр гарч ирж байна. Тэр гарч ирэхийн хэмжээгээр зөвхөн өнөө маргааша харсан тийм хандлагыг хүн үзүүлэхгүй. Тэр хязгааргүй орчлонгийн хязгааргүй төрлөлтний үүднээс асуудалд хандах тэр ухаан хүнээс гарч ирж байна. Тэгэхээр энэ хүн бол энэ орчлонг хамгаалагч. Тэр бусад одоо амтнаас ялгаатай нь орчлонг хамгаалагч, аврагч гэж одоо хэлж болохоор болж байна шүү дээ. Тэгэхээр зэрэг тэр ухааныхаа хүчээр, гүн ухаан, бэлэг ухаан, философийнхаа хүчээр хүн одоо энэ бүхнийг хийж байгаа хүн төрлөлтний. Одоо философи, өрний философи сэтгэлгээл гэхэд жишээлбэл энэ компьютерийн хэл бол одоо дэлхийн нийтийн хэл болж байна шүү дээ. Ямар ч хүн компьютер онгойлгоход энд мэдхгүй байхгүй болж байна. Тэгэхээр энэ хэлний асуудал энэ төр бол тэр хэлний философи. Одоо позитив философи гэж хэлдэг шүү дээ, тийм. Шинжлэх ухааны философи, позитив философи энэ бол тэр бүх хүн төрлөختний түгээмэл одоо ойлголтыг бий болгоход хил чухал юм байна гэдэг асуудлыг гаргаж ирж байгаа юм шиг. Тэгэхээр энэ түгээмэл асуудал дотроос хүн төрлөختөнд тэр одоо нийтээрээ нийт хүн төрлөختөн ойлгох ёстой, нийт төрлөختөн тамаартай, нийт орчлон ертөнцид тамаартай, нийт байгаль дэлхийд тамаартай тэр асуудлуудыг хэн гаргаж ирж байгааг вэ? Философичд хөндөж гаргаж ирээд байгаа шүү дээ. Физикчд физикийнхаа асуудлыг л гаргаж ирж байгаа. Тэрний цаана бас биолог байгаа шүү, хийм байгаа шүү гэдгийг гаргаж ирж байгаа жишээтэй. Тэгэхээр философи сэтгэлгээ бол хүн төрлөختнийг одоо авч явж байгаа. Нэгдүгээрт ганцхан хүн төрлөختөн биш ерөөсөө орчлон ертөнцийн хүний үүргийг аа одоо тэнд гол тодруулж өгч байгаа ч гэдэг юм уу. Философик таста маш гоё тодорхойллоо. Баярлалаа. Философич нар баярлахаар л гоё тодорхойлт. Тэгэхээр философийн дор хүмүүс бас тэр болгоныг сонирхдаггүй тий. Тэгэхээр энэ ямар ч тавэ гэдэг. Гэтэ хүн бүхэнд философи сэтгэдэг бол байж байдаг. Харин түүний одоо ямар юу судалдаг вэ гэдэг бол тэр болгон
нэг сонирхдаг байж болох юм. За, шинжлэх ухааны тайлбар талаас нь тайлбарлах юм бол төгс одоо гэгэрэлт хүн хөрхөө. Ерөөсөө яг төгс гэгэрэлт гэж яг юу хэлж байна? Хүн ерөөсөө тийм төгс төгөл төрчлөлтөнд хүрч болно гэж та дүгнэв үү? Төгс гэж яг одоо бүддийн гүн ухаан чинь нөгөө гурван хүрдэн гэдэгдэг шүү дээ, тийм ээ. Ах дугаар номын хүрдэн, хоёр дугаар номын хүрдэн, гурав дугаар номын хүрдэн дээр нэг сэтгэл төдийтэн болон аг тарны ёс руу ороод ирсэн байдаг. Тэгээд тэнд бол одоо төгс төгөлдөр гэж хэлэх, эсвэл төгс төгөлдөр бус гэж хэлэх. Аль аль нь одоо хоёр үгэн үзэл гэж гарч ирж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хоёр үгэн үзлэр эргэлэр зэрэг нөгөө нирван гэдэг юм уу, туйлын амарлангуй. Тийм. Гэдэг маань өөрөө энэ сансрын одоо зовлонг. Хэрвээ сансрын одоо зовлон гэдэг ойлголт байгаагүй бол амьрлангу гэдэг ойлголт байхгүй. Тэгэхээр энэ хоёр төгс гэдэг ойлголт чинь төгс бус гэдэг ойлголтын юу эсрэг тал нь болж штэ, тийм. Тэгэхээр энэ эсрэг тасрэг энэ ойлголтууд чинь нэг нь нөгөөгөө ойлгохын тулд одоо бий болж байгаа. Зөвсөлтүүлж байгаа. Санаа нас гарч ирж байгаа. Нэрийн төдий зүйл гэж одоо тэр гүн ухааныхаа үднэс их нарийн гаргаж ирдэг штеп тэрийг те домтаа ясан бол. За, багш, ингээд өнөөдрийнхээ ярилцлагыг өндөрлөё гэж ингэж болж байна. Маш сонирхолтой зүйлсүүдийг ярьж өглөө. Би одоо хамгийн сүүлийн асуулт өнгөрсөн жил та сүм хийдүүдийн барилгуудын талаар, тэгээд бас Япончуудтай хамтарсан 17-18 дугаар зууны үеийн археологийн судалгааны талаар энэ тэр гоё төслүүд дээр ажилласан. Тэр төслүүд дээр гарсан дотроос гарсан маш сонирхолтой хоёр зүйлийг та Япончууд ингэ судалж байна. А өөр монголчууд бас одоо хятадууд энэ төр бол ийм сонирхолтой бидэнд одоо байдаггүй зүйлийг те тэнд болсон зүйлийг дурдах биш тэр дотроос би ийм сонин зүйлийг л шинэлэг зүйлийг бол олж харлаа гэсэн тийм хоёр зүйлийг дурдаач. Тийм, ер нь одоо янз бүрийн орны энэ судлаачдаа ингээд номын одоо холбоо харилцаанд төслөөр юм уу хамтын ажиллагаа энэ төрд ороход бас их сонин тийм арга зүйч гэдэг юм уу суралцмаар юмнууд маш их гарч ирдэг л те. За, өвөр Монголтай бол бид нар өвөр Монголын тэр аж үйлдвэрийн их сургуулийн уран барилгын сургуулийн багш нартай бол Монгол дахь сүм хийдийн уран барилга гэдэг төслийг одоо ч үргэлжлээд явж байгаа. Тэгэхээр тэр төслийн хүрээнд тэд нар ирж бас бид нар хамтарч ингээд Монголын энэ 20 дугаар зуунд баг 800 орчим сүм хийд байсныг нураачсан байдаг штэ. Тэгээд нуранг бараг болчихсон тэр сүм хийдийн туур энэ төр үзээд зарим нэг туур одоо өрөөсөн булан молн харагдаж байгаа. Уран барилгын хувьд ямар гайхалтай сүм байсан бэ гэж зөвхөн нэг жоохон булан ингэж харж хаад. Би бол тэндээс гоё нь олж харахгүй тэр уран барилгын мэрэгжлийн усад харж. Нэг тоосо харчаал тэгээд идэг. Тэгээд тэгжилээ. Тэгээд тэр янз бүрийн мэрэгжлийн хүмүүс ингээд манай эртний тэр буддийн урлагийг бол их л гайхаж биширдэм байндаа. Бид нар ингээд устгацсан. Гэхдээ одоо туурийг ч гэсэн уул нь бол том төслүүд үйл тэд нар чинь бас ингэж сэргээх одоо шинээр барих биш. Яг ямар байсан гэдгийг одоо нөгөө юуны аргаар энэ компьютер мэдээлэл аргаар гаргаж ирж ийм билээ шүү дээ тэд нар чинь. Тэгээд гаргаж ирэх юм бол бас манай ядгатаа зургийн нэг дөрв дэмийгээр гаргаж ирэх юм. Гайхалтай юмнууд байсан байлээ шүү дээ. Баг нэг QR код уншдаг шиг нөгөө тоосыг уншуулах таагаад л тэндээс бүх насжилт тусч цааш цаашаа гарах байшин баригдах юм шүү. Тийм болоод энэ барилгын уран барилга барилга чинь тийм болоод байгаа юм биш үү? Сайхан хүний бодлыг уншдаг юу гарсан тухай мэдээлж ирсэн шүү дээ. Юу бодож байгаа юм ашиг нь хүний тархины уншуулаад. Би тэрийг амар талархсан. Одоо ингээд цаана нэг буруу юм яриад бодоод байгаа мөртлөөс наана нэг гоё юм яриад байдаг болсод байдаг шүү дээ. Тэднийг л зөв шууд дээр нь тэр нь уншуулаад нийлж яана. Нийлэхгүй нийл зөрөөд явах юм бол шууд дохио өгдөг, дуугардаг. Шудлаа ярьж байгаа. Тэг хүн шудлаа ярихаа болчих шүү дээ гээл. Тийм шүү дээ. Японы судлаач одоо Уутаны их сургуулийн шин буддист судалгааны хүрээлэн Мацукава багштай бид нар одоо ч судалгаа үргэлжилж байгаа бах. Юуны 16-аас 17 дугаар зууны үеийн Монгол дах сүм хийд гэсэн тийм бас төсөл археологийн талаас нь. Тэгээд тэр төслийн хүрээнд би бас Японд Уутаны их сургууль дээр очиж Мацукава багшийн нэг Монголын нууц товчоо зааж байгаа хичээлд нь сууж үзсэн юм.
Тэгсэн ингээд Монголын нууц товчооны одоо бүх тэр Франц, Англи, Орос, Монголын одоо хит хитэн хэвлэлтүүд тэр олон юунууд ингээд чамдаан тэгээд ингээд чирээд ангируу гаваад орж ирж байгаа. Тэгээд ингээд бүгдээр ингээд дэлгэж чадчихсан. Тэгээд яг магистр докторууд нэг 10 гаруй оюутан суудсан. Тэгэл ганцхан одоо тэр 10 жил үргэлжилж байгаа хичээлж байгаа. Тэгээ явсаар байгаад одоо 200 100 хэд дээр ч юм уу нөгөө параграф байдаг шүү дээ. Монголын уст товчоч дотор ингээд өгүүлбэр. Тийм ингээд дугаар дугаар параграфчлаа нэг параграф дээр ирж байгаа. Тэгэл тэрийг одоо энэ үг үгийг орос руу юу гэж орчуулж юу? Орсод юу гэж орчуулж? Энэ одоо юу гэсэн үг? Би зүгээр ингээд өгүүлбэрээр уншаад энэ тийм утгатай гэдэг та юу гэж бодож ирэхлээр бүтэн өгүүлбэрээр уншчихад энэ тийм утгатай юм байна гэдээ хэлчихэж байгаа байхгүй. Тэгэхээр тэр бүтэн өгүүлбэрээр уншаад утгыг гол нь биш, тэнд хүрэх нь гол нь биш. Гол нь тэр үг болгоны орчуулга хэн яаж орчуулж вэ? Тэндээс бид нар одоо яаж ойлгох вэ? Тийм нарийн бүтэн цаг 30 минут тэр ганц өгүүлбэр. Ганц өгүүлбэр. Тэгээ би бас тэр судалгааны одоо тэр сургалтын арга нэг юм дээр ямар одоо нарийн зааж сургадгийг гэх мэтчлэн одоо хамгийн сүүлд 2020 оны 12 сард Германы эрдэмтэн гэхдээ өөр Монгол манай өөр Монгол эрдэмт хурцоотар багшийн тэр хүүс толгоон бичээсэн уншсаж одоо тэрний цагаан толгойг нь тайлж бид нарт одоо тэр хүүс толгойн бичээсийг л одоо нээж өглөө штэ. Тэгээд тэрийг судалсан судалгааны арга нь бас айхтар гайхалтай. Арга нь гайхалтай. Германчуудын судалгааны арга уу? Юу хин багш өөр их чамдаг юм байна л да. Хурцоотар багш өөр их нарийн судалсан тэр судалгааныхаа арга нь надад үнэхээр их гайхагдсан. Гэх мэтчлэн ингээд янз бүрийн орны эрдэмтдтэй хамтраад ажиллахад жижигхэн юм л гайхад төрөлдөг. Өрөөний бичиг тэр чинь жижигнүүдийн бичиг. Тэр бол одоо Монгол бичиг. Монголоор бичсэн. Ингээд босоо монголоор. Тэгтээ Монгол брахми бичиг гэж байгаа тэрийг. Тэр санскрит. Одоо Гантхар саяхан 2012 онд Германы, Японы хоёр эрдэмтэн 8000 шүлэгт жадан бийн 75 оны гэж байгаа. Яг одоо юугаар 75 оны бичигдсэн. Одоо манай эриний 75 бичигдсэн гар бичмэл. Хувилбарын тасархаа олсон байгаа юм л та. А тэгээ тэр тасархаа нь болохоор гантхар хэл дээр гэж байгаа. А гантхар хэл гэж яг ямар хэлээд байна вэ гэхээр нөгөө тэр яг Пакистаны тэр одоо торхоны замын төв болж байгаа. Тэр хайг нөгөө их хөлөгний гол сурвалжууд, бэлгэрэнтийн сурвалжууд яг тэнд үүссэн, бичигдсэн гэдэг байгаа. Ер нь бол өмнөд Азад, Индонез хавьд үүссэн гэж тэгтгэлтэй. Тэндээс нөгөө худагт нагарч байгаа одоо Цейлоны арлуудаас авсан байх. Тэрийг л нөгөө улсын орноос залж ирсэн гэж яриад байна. Цейлоны арлууд. Улсын орноос тахан ном залж ирсэн гэсэн чинь нэг хөөд яаж норгожлгүй аваад ирсэн юм бол гэсэн гэдэг шүү. Тэгэхээр тэр гандхарын хэл гэдэг маань тэр одоо нөгөө санскрит хэл чинь бол панини ингээ системчилсэн их гоё бараг л ингээд компьютерийн програм доо. Тэр нөгөө мишра багш ярьж байсан шүү дээ. Шууд компьютерт ороход ер нь ямар ч алдаагүй орж исэн. Тийм гоё болсон. Гэтэл тэрнээс өмнө замраагүй байх үеийн бичгийн одоо тэр гандхаар хаваад байсан гандхаар хэлдэг байгаа юм байна л да. Тэр нь болохоор дундад Аз руу дэлгэрсэн брахми бичиг гээд эрдэмтэд тогтооцсон янз бүрийн хувилбараар голцоод нөгөө археологийн тийм чулууны бичгүүд болтоод байдаг. А гэтэл манай Монголоос яг тийм брахми бичгийн чулууны бичиг. Гэтэл тэр бусад газараас олдсонтай адилхан тийм хэвтээ бичиг биш, босоо бичиг. Тэгээд тэрийг гаргаад уншсан чинь дандаа Монгол. Тэр дотор одоо хааныг бодисдрын хувилгаан гэх. Харин тийг сонин үг байгаад байгаа тэр. Үнэхээр тэр шашин талаасаа, бүддийн талаасаа бодисдрын хувилгааныг тэр үед төрийн хэмжээнд хөлөө зөвшөөрчсэн гэдэг бол хичнээн эртнээс монголчууд тайлаг гэж гарч байгаа тэр чинь тийм ээ. Тэгээд тайлаг тэгээд тэр бол хин тулд гэж байгаа шүү. Хойд төрлийн тухай ярьж байгаа. Тэгээд тэрийг бол Хурцбатар багш сайхан бүгдийг гаргаад тэр бол монгол бичиг байна. А тэгвэл монгол бичиг одоо уйгурч монгол бичгийн өмнөх монголчуудын одоо төрийн бичиг байна. А тэгтээ тэр гандхараас гарсан тэр брахми монгол хувилбар мөртлөө яг Монголд байдаг цорын ганц хувилбар. Тэгээд тэр маш нарийн одоо үгсгийн дүрмтэй байсан. Тэр бүх дүрмүүдийг нь тэр хэлцүүн талаас нь бол манай хэл бичиг утга зохиол судлаачид цааш нь үргэлжлүүлээ судлах хаалта хурцотор өгшөлт гайхалтай тэр нэг бүх дүрмийг нь гаргаж ирсэн. Надад бол тэр шашин судлал талаас тэр бодисдрын хувилгаан, тахилга, тайлаг, өөрөөр тэнгэр шүтлэг, бүддийн шүтлэг хоёр зэрэгцээ төрийн
одоо тахилханд явж байгаа байхгүй. Тий. Тэрийг санин ер нь сүнхээр гайхалтай тэр бичгийг уншаад л бич гэсэн гайхаж ирсэн. Бодисаттва гэж ярьж ирсэн байх нь хойд төрлийн тухай, дахин төрүүлэхийн тухай ярьж ирсэн байх нь. Тэгээд үсгнийхэн тэр хэлбэр өөрөө тэгээд Монгол Монгол брахмын бичиг дээрээс доошо. Тийм, дээрээс доошо. Тэр үүрээс өөрчлөлтэй үлгтэн тэр жигээр нь өөрчлөлт өгсөн шүү. Ер нь бол Цотр багш бол гайхалтай юм ийг одоо нээж илрүүлсэн. За, баярлалаа багш. Ингээд өнөөдөр бидний яриа зөндөө зүйлийг би танаас асуумаар байгаа боловч бас цаг хугацаатай юм болохоор тэгээд өндөрлж гээ. За, ингээд шинэ юм хуучлын өрөөтэй Bodicast podcast-ийн маань урилгыг аваад өнөөдрийн дугаараар оролцсон шинжлэх ухааны Академийн Философийн хүрээлэнгийн эрдэм шинжилгээний ажилтан шинжлэх ухааны доктор профессор Gantuya Magsarjav маш их баярлалаа. Ингээд таны цаашдын ажил эрдмийн үүсэлт бол уламжлалт хөл амжилттай дүүрэн байхыг өрөө таны шавнаар бас Монгол улстай төдийгөө дэлхийд одоо нэрээ дуурсах тийм сайхан олон эрдэмтэн мэрэг төрөх болтугай гэж гэсэн хэрэглэл бол хамтгаа. Баярлалаа танд. Манай нэвтрүүлэгт ч гэсэн олон сайхан хүмүүсийг одоо оролцуулж байдгийн байлээ. Бас олон одоо сайхан улсуудыг үзэгч олонтойгоо тасралтгүй одоо уулзуулж байна. Хүсье. За, баярлалаа гэж. За, ингээд манай өнөөдрийн дугаарыг төрөөд өндөрлж гээ. Та бүхэн Bodicast podcast-ийг сонсч байгаараа мөн одоо YouTube дээр Bodicast гэсэн хаягийг бичиж ороод тэнд subscribe-ийгээ биднийг бол дагаараа. Мөн одоо Samsara page дээр бидний ярилцлага маань өргөлж явагддаг байгаа. Samsara page-ийг бас та бүхэн өргөлж хамт үзэж энэ дээр байгаа бүтэн шинтэй холбоотой мөн шинжлэх ухааны олон талтай холбогдох эдгээр яриануудын маань л бүгэн ав сонсож байгаарай. Ингээд та бүхэндээ дэлхийн шинжлэх ухааны өдрийн мэндийг дахин хүргье. Баярлалаа.